сайн байна уу зүгтээ сайхан амарцгаав уу лав гаргийн өнөө хөтөлбөр ихлэхэд бэлэн боллоо. За нэг сайхан гинхэ өглөөний мэндийг үзэгчтэй өргөе манай хамт олон Монгол ТВ таврын өнөө өглөө студиэсээ тантай мэдчилж байна. Та өнөөсөө садаг дээр технологийн болонгийнхаа хоёр төсөний мэдээллийг хүргэх гэж байна. Битэр зэрэгсээ суух юм бол зочин ирсэн гэсэн үг шүү дээ. Зочноо танилцуул. За манай зочин програм хөгжүүлэгч Жаргал ах байгаа. За тэгээ Жаргал ах маань хүмүүсийн одоо манай уухийн илүү сайн мэдхээр бол Computer Times гэдэг сэтгүүл байдаг байсан тийм. Гүр ингээд CD-тэй дагаад ирдэг компьютерийн тухай ингээд одоо л ингээд миний нөгөө яриад байгаа технологийн юм ярьж яг нөгөө сэтгүүл болгоо гаргацсан байх гэсэн үг шүү дээ. Тухайн үед нь тийм тухайн үед шүү дээ тийм. За өглөө нэм сайхан мөрөө та. Сайхан байна уу? Сайхан байна. За маш их баярлалаа. Та Монголын одоо шинэ их олон одоо юу гэдэг нь технологийн салбарт одоо ажиллаж хөдөлмөрж байгаа залуучуудыг бэлтгэхэд их үнэтэй хувь нэмэр оруулсан юм биш үү? Яг л их юм бол би үлдсэн санаж байна. Тэр нөгөө нэг сэтгүүл болон нэг DVD байлгүй CD тахалтж ирдэг гэсэн тийм. Тэгээд тэн дээр болохоор маш олон програмууд ирдэг байсан шүү дээ. Жижиг бидний өмнө одоо өдөр тутмын хэрэглэх боломжтой тэр програмууд ирдэг байсан. Та тэрийг авах юм яагаад санаачилж ирсэн бэ? Тэр чинь анх бол сонин гарч ирсэн юм тийм. Тэр үуч нь бол унших юм байдгүй байсан. Хоор эсэл та. Тэгээд би ч яг нөгөө мэдээлэл үндэсний пакт гэдэг байсан. Тэгээд интернет арай ойр байдаг байсан. Тэгээд энэс нь бас жоо бичих сонирхол байсан баг. Тэгэл зэрэгэ бичдэг. Тэр нөгөө яг өөрөө яг ингээд өмнө түүжилт явдаг маягийн. Яг мэдсэн юм аа бичдэг гэсэн. Эсвэл зүгээр яг нэг сэдв ороод тэрхэн дэрэг өөрөө уншиж мэдээд ингээд бичдэг гэсэн. Тийм л байна. Өнөөдөр ярих сэдв маань бол төлхүү байгууллагын ERP system, enterprise system, датаны тухай ярилцсан. Тэгээ жагла хөтгөр бас нэг байгууллагад ажилладаг. Байгууллагын зүгээр нэг Facebook-ийн бүлгэм зүгээр веб хөгжүүлэгч бүлэг гэдэг. Нэг тийм тэгээ Монголын хамгийн том одоо IT-ийн цуглаан хоорондоо мэдээлэл зэрэг тийм бүлэг байна. Тэгэхний бас админ. Тэр чинь тий. Тэгээд зарлах ер нь enterprise system, data гэдэг одоо ойлголтууд байгаа шүү дээ. Тэдгээр ойлголтуудыг ер нь энгийн одоо манай үзэгчдэд таа нэг тайлбарлаад өгөөч. Би сүүлийн бараг 5-6 жил яг энэ салбарт ажиллаж байгаа Монгол. Тийм. Тэгээд ер нь Монголын болон дотоод гадны бас нэлээх кейсүүдийг судлаа. Яа ба ер нь байгууллагууд бол нэг таван нөөц өгдөг штэ тий санхүүгийн нөөц, хүний нөөц, технологийн нөөц гэдэг ингэ байдаг. Энд дээр сүүлийн одоо яг олон улсад бол сүүлийн үед бол дата гэдэг нэг нөөц орж ирсэн байгаа юм. Дата. Тий. Одоо датаны одоо хүч чадлаар баяжж байгаа компани бол дэлхийд ноёлж байгаа компани чинь Google дээ. Тэг Google юу байна гэвэл тэдэрт бол бид нар бол энд хөрөнгө байдаг гэдэг нь мэдхгүй. Тэг. Тэг одоо юу байдаг. Гэтэл тэднэрд бол юу аа бид нар батлаад мэдж байгааг бол тэд нар дата байгаа. Аа. Тэг дата гараар өөр бол дэлхийг бацж штэ. Аа. Яг тийм шүү тий. За тэгэхээр дата. Тэгэхээр Монголын компанид бол одоо дата бол үнэтэй гэдэг ойлгоод одоо энийг цуглуулж эхлэх гэж байна. За энэ датаг цуглуулах тул эхний хэлцэнд бол заавалчгүй enterprise одоо тийм том хэмжээний нэгдсэн системээр л ингэ цуглуулж эхэлж байна. Аа. Та зөвхөн датаг одоо шинэ инженеэр хэлэх юм бол одоо шинэ бата цэцгийн амьдралын түүхээс хаваалал өдөр тутмын та хэрэгжилж байгаа бүхэл зүйлүүд ерөөсө багтж байгаа гэсэн үг лээ. Хөгшүүд ээ. Ер нь инженеэр тайлбарлах юм бол тийм. За бизнес жишээл бол дата яаж ашиглах вэ гэхээр за энэ жишээлэл нэг дэлгүүрээс юм аав. Дата юм аав тийм ээ. Тэгвэл тэр дотор жишээлэл 1.8-ын GFN гэж бодъё. За. Тэр миний талан дээр гарч байгаа шүү дээ. Гэж байгаа. Тийм. Тэгэхээр тэр 1.8-ын GF гэдэг бол энэ манай гэрт хүүхд төнөл гэсэн үг. Аха. Окей. Тэгвэл эрээ тэр компани одоо миний өгдлийг одоо тэр хадгалдаг байсан бол маа тэр хүүхд төшөөд мэдчихэж байгаа хөөхгүй. Аха. За окей. Тэдэд бол одоо нэг бүртгэлтэй 50,000 хүн байдаг гэж бодъё. Нэг тэр компани тэ тэр бодлооны компани 50,000 айл өрх. Тэгвэл тэдний жишээл 50,000 айл нь хүүхдтэй 1.8. Тэгвэл тэр компани шиг төлөвлөлттэй хийж болно шүү дээ. Манай ахт мэдээж 1 нас өрн, 2 нас өрн, 5 нас өрн тэ. Шууд ингээд 5-10 жилд төлөвлөж болох байхгүй. Аа. Жишээл датаны үнц нь юм гэдэг л тийм байх. Тийм байх. Тэгэхээр бол энэ ч нэг худалдаан дээр жишээл хамгийн энгийнээр яаж одоо буудгаа гэхээр жишээл бол тэр яг хэрэгтэй бараага захиалж авах. За барааны үлдэгдэл хамгийн гайгүй боломж гэдэг юм уу те. За тэгээд ер нь бол цаашлаад ингэ явах юм бол мөнгө зүгөө уцлаа авчдаг ч юм уу те. Бүх юм өөр болж эхэлдэг. Тийм байх. Сурчлаан сахуулаад өөрсдийнхөө хэрэглэгчлэг үүсгэсэн үйл ажиллагаанууд бол бүгд тэр датан дээрээ сүрлээд өөрчлөгдөх нь шүү дээ. Тий. За датан дээр сурлаа бүр их өндөр түвшинд явах юм бол ер нь сурчлагаа бол private маягтай болж эхэлдэг. Одоо тийм масс сурчлагаанаас гэхээс илүү яг хэлсэн те. Чиглэлсэн болж байна уу хайхгүй юу? За шилх юм бол би одоо нэг юм авъя л да одоо жишээлбэл 55 инчин телевизор авъя. Аа. Тэгэх юм бол тэр байгууллага хэрэв энэ бүртгэлийг юм хийдэг гэсэн бол за жаргал гэдэг нь 55 инчтэй юм чинь яг мэдээж шилжүүлчихээ ингээд янз янз хуваа штэ.
Сэдэл 45 инч, 55, 65, 85 инч тэтгэцтэйгээд дөрөв шигт тугацсан байлаа гэж үү. Шийдэл 85 инч тод нэлээд өмтэй тийм проектор мөн хөм театр санал болж болно шүү дээ. Тэр чинь бага аягүй сонжоо шүү дээ, тий. А тийм хүн тэгэхэд бол энэ 32 инч хамгийн хамтхныг авч байгаа хүнд бол тэр өмтэй хөм театр санал болох хэрэггүй байхгүй гэдэг ч юм уу. Ингээд ерөөсөө датан дээр сүрлээд. Тий, датан дээр сүрлээд энэ чинь аягүй оновчтой юм. Сурталгааны юм болж эхэлдэг жишээ л. За датаны үед бол ерөнхийдөө маш ойлгомжтой болж ирж байна. Дараач яах нь болохоор за дараа нь болохоор процесс байна. За ерөөсөө сүүлийн үед бол за дата бол олон уст бол энэ цуглуулууд 10-20 жил болцсон. За Монголын компаниуд бол бас цуглуулууд эхнээсээ эхэлсэн. Жишээл бол оператор компаниуд бол аягүй сайн цуглуулсан байна тий. Тэдд бол за тэгээ өдр бол ер нь дататай компаниуд өнөөдөр бол Монголыг бол захирч гэж байна л да. За хоёрт нь бол процесс суурилсан компаниуд байна. Процессийн одоо тийм одоо нөөцтэй гэсэн үг. За хамгийн энгийнээр ярих юм бол одоо энэ үйлчлэгээний одоо энэ үйлчлэгээний нэг солонгосын франчайзууд орж ирж байна шүү дээ. За ашиглах юм бол төргө үйлчлэгээний маш олон нүд дэлгүүр үү, тийм. За энэ бол жишээлбэл процесстэй суурилж байгаа байхгүй. За би танарт ялааг нь хэлж өгье л дээ. Монголын одоо жишээлбэл байрны дунд байдаг дэлгүүр яг процессгүйгээсээ болж өрөөд энэ компаниуд ингээд дийлх маягтай байна вэ гэж шахагдах байлээ. Тийм. Одоо тэр кафе шопууд байна тий. Одоо солонгосын франчайз эдсэн донд процесс суулж байгаа. Жишээлх юм бол тэнд нэг 3 хүн ажиллаж байна. Тэр 3 хүн ажиллахад бол бид нар бол яг өндөө бол хин ажиллахнаас анзаардаггүй тий. Тэр хинч биш яг адилхан байдаг байхгүй юу? Аль салбарт нь яг адилхан байдаг. Өөрөөр хэлбэл бүжиг нь тэр процесс яваад байгаа байхгүй. За жишээлх юм бол энэ дөр хүний нөөцтэй яаж ажилтгуул хэрвээ энэ салбарын одоо биш юм одоо энд хүн ажиллана гэж тооцвол энэ нь бол ийм насны. За жишээлх юм бол одоо тэнд харах юм бол 18-25 насны хоорондох. Тэгээ би энэ зөв одоо хэлбэр төсөөлж өгөөтэй. За ингээд ийм юм хүн байна. За тэтэс тэтэн цагийн хооронд ажиллана. Энэ процесс байхгүй. За таа бол илүү юм ярих хэрэггүй. Дутуу бас ярьж болох. Орж ирсэн хүний орж ирсэн мэдл мэдлэгтэй илүү юм ярих хэрэггүй. Яг энэ үгийг л хэл. Яг энэ процесс нөр ингээд бүгдийг ингээд тодорхойлцсон. Тэрөт энэ нэгэн кафе гаргачих юм бол ингэ. Тэр нэг ингээд ингээд үг. За тэр нэгэд шал ингээд байвал одоо ингээд шалхи хизээ арчих байгуул. Энэ бол тэр сэтгэл мэтгэл бол ерөөсөн хамаахгүй. Одоо сэтгэлтэй ажилт гэсэн ойлголт ерөөсөн байдаг байхгүй. Стандарт гаргаж байна. Процесс юм. Одоо шилдэл шалыг бол 30 минут дотор нэг арч гэдэг ч юм. Ингээд ерөөсөн бүгдийг ингээд цаг хугацаа, нөөц бүх одоо юм тоо датануудаар суурилаад ингээд тодорхойлцсон. Тэгэл тэрийг яг хэвэл барьчих дээ болоо. Чи компани талаас бол айгүй өгөөчтэй байгаа байхгүй тийм. Харин тийм. Одоо нэг Монголын компаниудтай програм стейшнийг яадаг зүйл нь болохоор нэг хүн ороод бүхэнд нь оролцдог тийм. Бүхэнд нь оролцоо бүх юм сураад авчдаг. Ноо хавыг нь гарангууд өөрөө төсдөг компани байгуулаад гарцдаг юм уу тийм. Тэн дээр саяны процесс дээр суурсан дээр болохоор том юм хэвээр нөө групп ч юм уу юм яг нэг процесс хийж яд хэн байх нь үл харгалзаа тийм. Тэнд яг хэн ажиллах нь хамаагүй. Заавал тэр бата гарлаа гэдэг нөгөө компани үйл ажиллагаа тоглохгүйгээр л ингэж хэрэгж чинь мотор хэрэгж байгаа тийм. Тэрийг бол процесс ингэж хийгээд байна. Өөр. Тэгээд тэр процесс ингээд одоо тэр нэг юм нэг салбар ажиллах юм бүхэл бүтэн тодорхойлтой шүү дээ. Зааш бол анхны хөрөнгө оруулалт нь тэгтэй. Тэнд ингээд шилжүүл хийх үйлдэлүүд нь байгаа байхгүй. За кафег аялах үйлдэл. Эсвэл үйлдэлсээ аягийн нөхтэй. Кашинд кастер бичих тэгээд нэг бутна ингээд юм зарим баран ингээд хонхоогоо төглөн шүү дээ. Хүмүүс аваад тэр ингээд дүүргэх. Тэгээд ингээд нэг хитгэн процесс тэрийг ясаж байгаа байхгүй. Нэгэн процессын тэнд одоо шилжүүл нэг юм салбар ажиллуулахад шаардлагатай нэг шил 500 процесс тэгээ үлд байдаг гэвэл тэр 500 яг тодорхойлчихсан бол илүү хөдөлгөө дараагийн салбар яг тэрийг юм яач. Ингээл тэрийг бол 100% болж байгаа хэрэг. Хаа ч адилхан. Тэгэхээр аль тусад байж болно. Тэр их датаа цуглуулахын тулд одоо систем нь ERP систем гэдэг аа тий. Тэр ERP-ийн дотор нь ямар ямар модулуудтай байна? Ер нь байгууллага хэрхэн нэвтрүүлэх дараалалтай байдаг юм. За. За саяны процессын дараа бол яг байгууллага одоо мэдээллийн технологиор бол зөвлөд их юу хүчтэй болдог вэ? Синержи үүсч эхэлдэг. Байгууллага хоорондоо процессд залхаж эхэлдэг байхгүй юу? Жишээлх юм бол тэнд өглөө нэг сэндвич ирж штий, тий? Тэр бол яг өглөө 7 цагт илүүчүүд дотор зэрэг 50 ширхгийг л авна гэж юм ингээд нэг сэндвич үсээд процессд хоорондоо залхаж эхэлдэг. Тэнгүүт тэр байгууллагууд маш хүчтэй болж юм хоорондоо гинжлэхтэй тэг явж эхэлдэг. За ийм. За Монголын компаниудын хувьд ERP дээр ер нь бол нэг 7-8 том ийм систем хуваагдаж байна ERP бол. Тэрэн дотор нэг 10-20 систем дэхэр нэг 50-60 системийн юм сонголт одоо юм сан байна л да. Тэрнээс бол одоо жишээл за хэдүүлээ нэг том корпорац байдаг гэж өөртөө бодъё. Тэгмэл хэдүүлээ хамгийн түрүүнд ямар системийн ихэлж авах вэ гэвэл санхүү системийн авч байгаа. За
Яг тэр нөгөө байгууллага дотор хамгийн чухал нөөц чинь нэгдүгт мөнгө байна л да тий. Мөнгө мөнгөчөө өөрөө нөгөө аюу хөрөх чадвар өндөртэй учраас аюулгүй хянж авах хэрэгтэй. Аха. Тий аюулгүй хамхан булгаар талд нь тий. Олон олон дутна аюулгүй хянахгүй болоод чинь юу ч болчих магадгүй байхгүй тий. Энийг аюулгүй бодлоод авч болно шүү дээ. А би аюулгүй зарах хэрэгтэй байхгүй тий. Тэгэхээр бол эхлээд мөнгө өдөрчих. Санхүүгийн нөөц гэж. Энэ бол альж байгуулга бол эхлээд нь тэр Монголч гэсэн санхүү системүүд нь альж байгуулалт ямар нэгэн байдлаар байдаг шүү дээ тийм ээ. Аа. За хоёрт нь бол энэ том юм олон мянган хүнтэй байгууллагууд бол хүний нөөц авч байгаа. Аа. Монголд бол хүн өдөрт хамгийн их зү байна гэдэг нэг сүүлийн 10 жил ярьлаа шүү дээ 15 жил ч юм уу. За хүн л байх чадтай хүмүүс л байвал гоё юм байна гэдэг ярьдаг тийм ээ. За хүн амжилтгүй байна ярьсан шүү дээ. За өнөө юм тийм. За хүний нөөцийг сайн өдөрт чадах юм бол жишээлбэл цалингийн зардал мартаа шууд хэмндэг. Аа. Том байгууллага шилбэл 1,000-2,000 ажилтнтай байгуулгын цалингийн сарын зардал нь шилбэл 1 тэрбум мөнгөс буухгүй шүү дээ бас өндөр үүдэг. Тэгэхгүй тэрээ тэндээс жоохон ч сэнгэлт хийх юм бол шууд 200-300 сая хэмжиж эхэлдэг. Энэ бол шууд бодиттой. За дээрэс нь хүмүүсийн ажлын бүтээнчнийг сайжруулах нь тий. За ингээд ингээд аюул их юм байна. За гурт нь болохоор ихэнх байгууллага. За окей би мөнгө юм хянцсан хүнээ хянцсан юм бол одоо яах вэ гэмүүд. Тэгвэл би бараагаар хянж эхэлье гэж араад материал да. Агуулгах хэрэгтэй. Тийм, тэгмээр агуулах болсон. Тэгэл ирээ чинь бас байлгаад ийж болохгүй, бушуун заах хэрэгтэй тийм. Борлуулалт тест болж байгаа. За одоо яг Монголын ERP-ийн хөгжлөлт бол юм борлуулалт тестээр явагдаж байна. За дөрөвт нь цаашдаа бол одоо яг удахгүй бол хэрэгжиж эхлэх юм бол CRM буюу одоо гадаад хүчин зүйл буюу одоо юм харилцагч бол үйлчлүүлэгч нараа хянах. CRM гэдэг бол customer relationship management. Энэ нэг энэ дээр бол одоо жишээлбэл бид нэртэй яг гайваа харилцаж чаддаг компани цөөхөн биш. Гэтэ байн тий. Байн байн байн. IP-ийн үүд байн. Кэшнүүд байн. Тэгээд ер нь хэрэгжиж байгаа гар утасны операторууд байн тий. Жишээлбэл бид нэртэй зөв системээр харьцаад мөнгө авчихжээ. Болон үүсгээ хаачихжээ тий. Ингээд ажиллаж байгаа. За за за. ERP системийг бол бидний маш тавчхан гэсэн богино хугацаанд гэсэн бас ойлгомжтой байдлаар танилцуулсан танд баярлалаа. Тэгээ таны төрөний хэлжсэн бас бид нэр яг нэг сэтгүүлийг бас ярьжсэн. Тэгээ таны анхны санаж хэлжсэн компьютер таймс гэсэн сэтгүүл. Тэгээ тэрийг бас гаргаж ирсэн гэдгийг мэдсэн түүнээс таалагчтай санагдаж байна. Ер нь бол яг энэ технологийн салбарт ажиллаж хөдөлмөрч байгаа залуучууд бол бүр маш гоё сэтгэл төрж байгаа гэж бодчих. Дурсамжаараа бүр эргээд дурсамжаараа бүр аялж байгаа гэж бодчих. Танд маш баярлалаа. Тэгээ заавал надад нь санаж хэлсэн. За баярлалаа.